Энэхүү сувгийг сонгоо үзэж байгаа та бүндээ баярлалаа. 5 өдрийн өмнө навчаар компост хийх овоолгыг хэрхэн хийх талаар бичлэгийг та бүнд хүргэсэн. За компост хийх овоолгыг хэрхэн ихэлж хийхийг харуулад зогсохгүй. Компост бэлэн болтол ямар ажлууд хийгдэг болохыг хүмүүст ярьж тайлбарлаж харуулах нь зүйтэй мэн гэсэн үднээс өнөөдрийн бичлэгийг хүргэж байна. За өнөөдөр бас компостныхоо овоолгыг байрын сэлгэлж холж хутгаж услана. Юуны төрөнд компостны овоолгынхаа температурыг харж тэмдэглэе. 66 градус хүртэл халж байна. За өнгөрсөн өдрүүдийн температурыг бас хэмжиж тэмдэглэсэн. За 21-ний өдөр 48, 22-ний өдөр 52, 23-ний өдөр 70 градус хүртэл халж байсан. Та бүхэн сая температурын тэмдэглэлээс харлаа. За овоолгын температур 2 хоногт 48, 4 хоногт 70 градус хүртэл халсан байна. За ингэж богино хугацаанд овоолгын температур халах нь овоолго хийсэн түүхий идүүдийн орц найрлага тохирсон, өөрөөр хэлбэл СН-ийн хайцаа тохирсон байгааг илтгэж байгаа юм. Овоолгын хэм ингэж хит халах нь тиймж сайн зүйл биш. За шатах аюултайгаас гадна хоёр муу тал байдаг. Навчид агуулгатах нүүрсэрэгч бичил битүүдийн үйлчлэлээр задарч нүүрс хүчлийн хий болон хэмжээгээр агаарт дэгддэг. За өөрөөр хэлбэл бидний хэрэглэх компостын хэмжээ багасна гэсэн үг. За нөгөө нэг муу тал нь оолгон дах органик бодис болох навчийг задалж буй бичил битүүд уургаас тогтсон байдаг. За хит халууны үйлчлэлээр бичил биетүүд өөчлөнд орж хатуурч навчийг задал чадахгүйд хүрдэг. За үүнийг чансан өндөктөө зөөрлөж болох юм. Уургаас тогтсон өндгийг усанд хийж буцлагуул шингэн байсан өндөг хатуурч хатуу төлөвт шилждэг. Чансан өндгийг эргүүлж түүхий өндөг болох боломжгүйг та бүхэн сайн мэднэ. Тэгэхээр овоолгон дах органик бодис болох навчийг задалж буй бичил битүүдийг өхүүлчихгүй байх, мөн компостныхаа хэмжээг их хэмжээгээр багасгахгүй байх тийм хэм бидэнд хэрэгтэй болж байна. За энэ хэм 60 орчим градус байдаг. Хит халсан овоолгын температурыг бууруулж өгөх шаардлагатай. За үүнд хоёр арга хэрэгэлдэг. За нэгдүгээр нь усаар усалж температурыг бууруулна. За хоёрдугаар нь овоолгынхаа хүндрийг багасгаж арай том талбайд хийж өгнө. За ингэснээр овоолгын агаартаа харилцах хөрөлцөх талбай нэмэгдэж овоолгын дулаан алдагдж температур буурах боломжтой болдог. За өчигдөр энэ овоолго 70 хэм хүртэл халж хит халж байсан тул усаар шүршиж температурыг 50 хэм хүртэл буулгасан боловч өнөөдөр ахин температур өсөж 66 хэм хүрсэн байна. За овоолгыг өнөөдөр байрын сэлгэх ажил хийн. За ингэх үед дулаан их хэмжээгээр
алдагдах тул оолгын температур бас бууж өгнө. Оолгын температурыг өдөр бүр хэмжиж тэмдэглэж байх нь ямар ач холбогдолтой болохыг та бүхэн сайн ойлгосон байх гэж бодож байна. За ингээд ажилдаа оръё. За навчаар хийж байгаа компостын оолгоо байрыг сэлгэж холж утгахаар ийм газрыг бэллээ. За энэ удаад хуванцар подоныг ашигласан. За ер нь бол модон подоныг дөрвөн талд нь босгоод доор нь нёгийг дээвсчгээд ингэж хийвэл хамгийн энгийн арга болоо гэж бодож байна. За байрын шилгэх ажилтаа болсон. За эхлээд оройн хэсгийг хамж аван хоёрдох газраа байрын шилгэх газраа асгаж өгье. За тэгээд хураагаа уцаас усаж өгнө. Тавх харж байгаа юм дээр байгаа хэсэг доор байгаа хэсэг хоёрын өнгө нь шал өөрөө байгааг. За энэ хэсэг бол бичил битүү үйлчлэлээр задарч ингэж хөрөнтөж эхэлсэн байна. За та нилээд удаахан хадгий. За ингээд услая. Айн ажлыг хэсэгтэй үргэлжлүүлэл хийя. Оолгын дээд хэсэг болон дөрвөн талд байрлах навч бичил битийн үйлчлэлд орохгүй учраас шинээр хийж байгаа оолгынхоо гол хэсэгт хийж услаж өгөхийг хичээгээрэй. За оолгынхаа байрыг сольж холж хутгаж услаж дууслаа. За температурыг бүгдээрээ харцгаая. За 34 хэм хүртэл буурсан байна. Та бүхэн оолгынхаа температурыг хянаж 10-аас 14 хоног дутмад байрыг сэлгэж услаж өгөөрэй. За энхүү бид өнөөдөр оолгын температурыг яагаад хянах шаардлагатай байдаг, хэд халсан оолгын температурыг хэрхэн бууруулах талаар зэрэг мэдээллийг та бүхэнд өргөллөө. За миний хүргэсэн энэ мэдээлэл та бүхэнд ашиг тустай байсан бол лайк дарж, subscribe хийж, хонгот орчоо дараарай. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баярлалаа.